Хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийн тухай хуулийн 26-гийн 1-4-т зааснаар 18 хүртэлх насны хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд түүнчлэн үйлдвэрлэлийн осол мэрэгчлээс шалтгаалсан өвчний даатгалын сангаас протез хийлгэх, сэргийн сасалттай холбогдсон хөнгөлөлт авах эрх үүсэхгүй, хөгжлийн бэрхшээлтэй иргэний дотоодод хийлгэсэн болон худалдан авсан ортофед, тэргэнцэр зэрэг тусгай хэрэгслийн үнийг 3 жил дотоод 1 удаа 100% нөхөн олгох үйлчилгээнд хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд болон хөдөлмөрийн чадвараа 50 ба түүнээс дээш хуваар алдсан хөгжлийн бэрхшээлтэй иргэн амрагдана. Харин та дараах бичиг баримтыг бүрдүүлнэ үү? Үүнд хорооны засаг даргын тодорхойлолттой өргөдөл, иргэний үнэмлэх хуулбарын хамт, хүүхдийн төрсний гэрчлэлийн хуулбарын хамт, хүүхдийн хөгжлийн бэрхшээлтэй болохыг тодорхойлсон дүүргийн нарийн мэрэгжлийн эмч нарын комиссийн шийдвэр, ортофед болон тэргэнцэр тусгай хэрэгсэл шаардлагатай нотолсон дүүргийн нарийн мэрэгжлийн эмчийн тодорхойлолт, нөхөмжлөх эсвэл мөнгө төлсөн баримт, 16 наснд хүрсэн бол хөдөлмөрийн чадвар алдалтын хувь хугацаа тогтоосон акт, нийгмийн даатгалын сангаас эрх үүсээгүй тухай тодорхойлолт, хүүхэд бол эцэгийнх асран хамгаалагчийн иргэний үнэмлэх хуулбарын хамт бүрдүүлээд хорооны халамжийн мэрэгжилтэнд хамтна. Хорооны халамжийн мэрэгжилтэн өргөдлийг хүлээн авсан өдрөөс хойш 30 хоногийн дотор хянан шийдвэрлэнэ.